25 дугаар сүгтлөөд анчид нэвтрүүлэх хэлж гээд үзэгч та бүхэн сайн хамарч байна уу? Яг одоо та бүхэн сонхороо харах юм бол тэнгэрт томоос том сар мэлтийн байгаа. Тэгэхээр энийг бол одоо юу гэдэг бидний монголчуудын хэлдгэр ганцхан монголчууд бид нэг том сар хараад байгаа юм биш. Дэлхийд даяар энэ сарыг харж байгаа. Тэгвэл бид нар чи ховтой монголчууд ганцхан монголчууд л энэ сар харагдаад байгаа гэсэн бодол байгаа даа шүү дээ. Айгуул зарим нэгэ төрөвч өрөвчээ ингээд даллаг малх хийж магадгүй. Гэхдээ яг тэр бол хүмүүсийн асуудал. Өнөөдөр анчдын гүшүүдэд та бүхэн дахин танилцуулъя. Түгээгч нийти, рэпер дуучин Бэбэ, жүжигчин, загвар өмсөгч Амгаа. Өнөөдөр манай зочноор ер нь бол ярах сэдвтэйгээ холбож ярих юм бол хүний дотоод сэтгэлийн мөн чанарыг маш нарийнээр мэдэрсэн гэрэлтод гэдэг ийм залуу ирсэн байна. Тэгэхээр өнөөдөр бидний ярах сэдэв бол магадгүй хүн бүхэн тамаатай. Гэхдээ илүү сонирхож хандах нь ирчүүд юм болов уу, хүүхнүүд юм болов уу гэдгийг би хэлж мэдэхгүй байна. Гэрэлтодийн 2008 онд бичижсэн нэг ийм ном байдаг. Эсрэг хүстэй найх нууц гэж. Та энтэй түр танилцсаж бол намгаа танд ойрхон байж магадгүй. Тэгэхээр юу гэдэг ямар нэгэн номыг бичгэд магадгүй тэрийг өөрөө сайн судалдаг, мэддэг байдаг байх. Өөрөө ерөөхдөө бол тэрнийхээ бүр ин профессионал хүн байж аж магадгүй тэр бодлоо бусдад хуваалцахыг ирмэлцэн тийм үү. За би бол төгсөрдсөн юм байна. Тэгэхээр энийг одоо төмөө олонтойгоо хуваалцах хэрэгтэй юм байна гэсэн бодол байдаг байх. Тэр эсрэг хүснээ найрах нууц гэдэг та бол яг энэ өөрөө бол одоо төгсөрдсөн хүн байна уу? Ер нь одоо найраад бүр одоо ингээд бүр тушаад ингээд бүр ерөөсөөр тасарсан байна уу? Ер нь үгүй ээ. Тэгж хэлчих юм бол манай зарим нэг найзууд бас гомдож магадгүй. За ер нь яагаад энэ номыг бичих болсон тухай ярил л та. Би 2007 онд надтай гэрлээ чи нэгэн дурлал 2 гэж киноны зохиол бичлэгдсэн. За тэгээд тэрний дараа маш дэврэн сэтгэлээр ер нь кино хийх чинь их гоё юм байна. Кино хий. Гэ зөргөлтөл нэшин зөвхөн надад шалтгаалдаг зүйл биш байлаа. Мөнгө төгрөг санхүү, продюсер, жүжигч, найруулагч гээл. Тэгээд тэгвэл ер нь чи өөрөө юу хийж чадах юм гэдэг асуулт гарч ирэхэд ном бичих байсан. Би хүмүүнлэгийн ухааны сургуулийг сэтгүүлч мэрэгчлэр төгссөн. За тэгээд энэ номыг барьж авсан одоо сэдвийн шалтгаан нь юунд байсан байхлаа. Тухайн үед бол эрчүүд ангаргаас эмгтэчүүд сугараас гэдэг. Тухайн үед бол англи хэл дээр л байсан юм. Джон Грей гэдэг англи Америкийн одоо сэтгэл зүйч хүү тийм хүний бичсэн ном уншаад шууд эрхийн аваад Монгол руу орчуулах гэтэл тийм Монгол хөрсөнд буухгүй юмнууд их байсан л та. Одоо тийм юм нэг заавал орчуулж Монгол хүнд одоо тулах гэж байгаа юм шиг уншуулах гэдэг шаардлага юу баах вэ гингүүтэй. Өөрөө ийм харилцааны төрлийн нэлээд олон ном уншаад дээр нь бас эрэгтэй эмэгтэй хүмүүстээр санал асуулга явуулаад ажиглалт судалгаа хийж хагаад энэ ном гаргаад ирсэн. Энэ номыг бичгээсээ өмнө өөрөө их нэртэйгээ ханилсан уу? Энэ номыг дараа ерөөдөө бол туршилт болгож их нэртэйгээ ханилсан уу? Үгүй ээ, бичих явцад би тэр үржигчээсэн. Тэгээд наад зах нь одоо бол нэг 400 орчим хуудас ном байгаа. Тухайн үед 800 байсан. Манай их нар талын цавчсан. Чи чиний үүд чи буруу байсан гэдэг. Хутлаа байсан. Арай гаргаж таашгүй байна гэдэг. Нэг нөгөөх нь бас хэвлэлийн зардал мартал байсан л та. Тэгэхээр багасх үднээс тууцны тоо багасхын зөвшөөрсөн. Яг нь дараа нь ямар их үсвэр, ямар одоо шаардлага одоо яригдсан бэ гэхээр та ер нь намайг үнэхээр хайрладаг учраас энэ үгсийг хэлээд өгд юм уу? Ингиж хэлэх нь зөв гэдгийг мэддэг учраас хэлээд өгд юм уу гэдэг асуултад тулгарсан л та. Тэгэхээр яг нь энэ номонд бичигдсэн зүйлс бол тодорхой хэмжээгээр үнэн, их олон туршилтаар бас батлагдсан. Бичсний дараач ганцхан би ч биш, одоо уншсан хүмүүс ч гэсэн туршиж батлсанаа над хэлж ирсэн. Тэгэхээр тодорхой хэмжээгээр бас амьдралд ойр бүтээл болсон юм болов уу гэж боддог. Одоо анчид тэгээд анчид зориулсан одоо нэг ангийн гарын явлага гэж болно шүү дээ. Одоо хэрвээ та чон агнахж байгаа бол та шилүү сагнахж байгаа бол ажиллаж хоёр там билүү. Яа яа. Шилүү сагнах. Цагаан зэрэг. Нэвтрүүлэгтэйгээ уялдуулж ярих юм бол нэг ч гарын явлага гэж ойлгож болох юм. Аа болно. Ер нь бол эрэгтэй хүн анчин гэж ярьдаг шүү дээ. Одоо хүн нэгдлийн эрэгтэй эмэгтэй хүн үе одоо хүн үүссэн үеийн ажил үргийн хуваараар тухайн хүмүүсийн одоо шин чанар, зан чанар хамаагүй нэг тодорхойлдог. Тэгэхэд бол эрэгтэй хүн ан хөвдөг. Тэгэхээр хамгийн анхны жишээ гэвэл бид нэр ийм агнсан чоныхон арсыг ардаа өлгцсөн ирчүүдийг хардаг штэ. Аа. Эхтэн хүн өөрийгөө аливаа юмд амжилттай байхыг харуулах дуртай байдаг юм байна л да. За тэгээд нэг юм тийм чоны арс өлгцсөн газар бидний хэн нэг нь орлоо гэж бодоход шууд асуудаг юм байна.
үй эзөө чонд явсан. Эсвэл та алсан юм уу? Эсвэл яаж алсан? Аа тэгэхээр бол энэ намыг юу гэдэй? За. Гэр бүлдээ эхнэстэйгээ одоо юу гэдэй? Тэр чоны арьсаар бол одоо миний гэргийн юм байна штэ. За одоо шууд ярихад одоо би анчад юм байна штэ. Одоо анчин гэж бодоход энэ бол миний гарын авлага юм байна. Тэнгүүт одоо чоны арьс хідэ хизээ аанд явсан гэж асуудаг шиг хөх яа таны чиний эхнэр чинь те халамжтай юм байна те юу гэдэй одоо ингээд нэг юм сайхан магтаал нь өөрөө сайн ан хийсний гавья магтаал юм байна гэж ойлгож болохгүй ерөн зүгээр эндээс нь ингээд энэ чинь эсрэг хүснээ найрах нууц зэрэг гэдэг шүү дээ одоо анчин зориулсан гарын авлага ба шүү дээ гэтээ ямар ч чоны арьсыг тэнд өлөгдөг w гэдэг чухал байгаа юм хол аялсан өөрийг нь дааруулсан одоо оталтанд их удаан хүлээлгэсэн ч юм уу 2 3 хоног хануулсан ч юм уу тийм зүгээр зам гарахт л хамгийн дөрөв таарахдаа азараа тэрийг бол ингэж байгаа тэрийг бол байсан гэж зам орно үстэй үнтэй машин амдаа бол орсон гэхдээ хойн өлөгдөхгүй байхгүй хойн бол өлөгдөх ковжон дээр дэвсэг яг үлдэх чинь манерийг эрт тэр ангансан хүнийг бахархах түнх байгаа байхгүй тэнд би ингээд гэхэл нөгөө нэг асуулт асуунгут л одоо хамаг юм а ярих юм байна шүү дээ. Гэтэл манай сүүлийн үед зарим одоо эрчүүдийн хэлж байгаагаар охтуудыг ажиглаж байхад бол амчин харангуутаа ингээд холоос өөрөө давхиж ирээд өмнө нь амиа эгүүтэх нь үхээд байна гэнэ л дээ. Ямар ч хизээл зүтгэл гарахгүй байна тийм ээ. Тэнгүүт нөгөө ярих түүх байхгүй нөгөө зах дээр ийм 25,000 гээд бичсэн ярилгатай чон аваад ирсэн л угаа. Тэр чоны арьсыг хизээч одоо ардаа өлөгдөг байх. Тэрээр багтаадгүй багтаадгүй тийм. Эмэгтэй хүний хувьд бол тийм л байгаа. Аа. Ер нь бол яг хөө эмэгтэй хүн яах ёстой вэ гэхээр эрэгтэй хүн хөөдөг, эмэгтэй хүн зүхтдэг уу юу? Арай одоо шинжлэх ухаанч нэр томьёогоор нэрлэх юм бол эрэгтэй хүн үйлчлэгч, эмэгтэй хүн үйлчлүүлэгч байх ёстой юм гинэ. Аа. А тэр зарчим алдагдсанаас болоод эхсэл жишээлбэл одоо эрэгтэй үйлчлүүлэгч болоод эмэгтэй нь үйлчлэгч болоод эхлэх юм бол асар амтгүй болно шүү дээ. Амтгүй болоод одоо иргэмийн харилцаа жоохон тийм сонирн болно аа л гэсэн. Тэгэхээр тэр зарчмыг дагаж баримталж явах хэрэгтэй. Тэр үсээ над энэ номыг өгөөл нөгөө танилц гэж өглөөл. Тэгээ яарсан чи биш одоо 400 удас номыг энэ хугацаанд уншинч гэж юу байхав. Тэгээ энэ дэр юм байна. Найрах нууц гэж байгаа мөрлөө. Хосуудад ч гэсэн бисээ найрах хэрэг гардаг аа гэж. За Энэ бол айгүй сэнсэн. Тэрүүлтэй хүмүүс нэг юм байж магадгүй. Одоо эхнэр ингээд аяг тавг угаагаад тэгтээ тэрийг айгүй дуу шуутаа угаагаад байдаг тохиолдол байдаг. Тэгээ чи зүгээр өгөхлөр зүгээр тохиолдож гисэн. Зүгээр. Тэ шүд золтой зүгээр гэдэг. А энэ юу гэсэн үг вэ гэхээр эрэгтэй хүн эмэгтэй хүний санаа бодлыг уншиж чаддаг юм байл л да. Эрэгтэй хүн эмэгтэй хүний санаа бодлыг. А гэтэл эмэгтэй хүн эмэгтэй хүний санаа бодлыг уншиж чаддаг. Тэгм учраас яг тийм тачигнуулан угааж байгаа эмэгтэйг харах юм бол өөр найз эмэгтэйг нь хүрчээд найз нь туслах уу? Би угаах уу гэдэг саналыг хэлдэй мэн л д. Эрэгтэй хүн бол аливаа зүйл тодорхой одоо зүйлийг хүсдэг. Тодорхой байдаг учраас юугийн мдэггүй ээж туслахын одоо санал болгохын оронд чи зүгээр үү гэж асуув. Нөгөө хүн зүгээр гэж хэлж байгаа хэдий шүд зултач байсан аа. Зүгээр гэж хэлж байгаа бол эрэгтэй хүний хувьд тэр зүгээр л гэсэн үг. За эрэгтэй хүндээ тусалдаг зарчмыг зүгээр байна. Ажиглаад үзэхэд эрэгтэй хүн аливаа зүйлийг хийж чадахгүй байгааг нөгөө эрэгтэй харангуйтаа шууд тусламж санал болгодог. Тэгснээр хэрвээ тэгэх юм бол чи ер нь наадхаа хийж чадахгүй байгаа юм шүү. Харчаагүй байгаагийн тийм учраас би чам туслая гэж байгаа та агаар нэг юм. Тийм учраас нөгөө эрэгтэй өөрөө тусламж ирж эртэл одоо санал тавьтал эрэгтэй хүн тусламж үзүүлдэг юм. Яг энэ шиг эмэгтэй хүнийг хүш нэг угаагаад байгаа л дөө. Би жоохон ядраад байна. Чи хогоо асгачихлаа да. Эсвэл ингэлдэг гэж тусламжийг хэлэхгүй бол эрэгтэй хүн тэр хүнд тусламж шаардлагагүй юм байна гэж бодсоор л явдаг. Гэхдээ туулийн үнэн гэж байхгүй хувийн үнэл гэж байдаг тийм. Ер нь бол энэ бол нийтлэг олон эмэгтэйчүүд бид нар нэгнийгээ хүндэлсэн хүндлэл дунд ер нь бол хамтдаа үнийг хаахгүй бол бас хувийн үнэн байдаг гэдээ хоёр тишээ хараад яг түрүүчийн нэвтрүүлэг дээр бид нарсаа ярьж байсан. Эхнэр нөхрөөд юу гэдэг нь тэр цамаа эхнэрөө нөхрийгөө өөрийнхөө өрсөлдөгч гэж бодох нь хамгийн одоо хамгийн эмгэлтэй бодол юм аа гэдэг нь хандлага бол бид нар орох гэдэг. Тэр нэти зүгээр чи надад хэлдэг одоо бол таа бол сайн гөрөөч амчин байсан хүн байх. Одоо ер нь бол юу гэдэг нь жоох одоо залуу малуу одоо сайхан залуу шүү дээ. Одоо хүүхд байхад лаб лабар хэстэг байх чинь ингээл найзуудтайгаа ингээл юу гэдэг нь одоо зүгээр шууд хэлэхэд баг үүдэнд нь очичоод нэг шилээр ихт баг тойруул те эсвэл том бив тойруулчаал тэгэл за анчтай зэвсгийг авцгаагаад амд нэгрийг бох өгөөл за камер ордог байсан
За би бол яасан байсан. Байсан уу шүү. Яа гэж хэлж байгаа. Тэр бокс ажилтгүй байсан. Бокс ажилтгүй нэгэн шүү. Таавал их тийм цэвдэг зэрлэг гөрөөчин байсан байх. Таны ер нь нууц юу вэ? Та ер нь зүгээр энэ дэр юу гэж бодд? Юу охин ярихд уу? Тий, за одоо эсрэг үсэн ярихд уу? Аюутан байхаар бага багт л охин ярих л гэж ярих юм уу? За. Надад нууц уу? Яасан? Таны нууц юу одоо? А юу миний арга юу вэ гэж яах вэ? Арга барил чи юу гэсэн юм? За за ер нь одоо үнэнийг хэлэхэд зүгээр хавхцсан байсан дөө. Өгөө шүү. Буу аваад онохгүй шүү дээ. Өгөө шүү. Хавхтай байл буулна гэсэн үг баг. Тэр хавхар нь одоо буралш нэг ил захсаа жоохон сэтцүү. Тий. Хавханд ер нь хавхцсангууд энэ их амжилт үздэггүй шүү дээ. Хавхц наа. Хавхц. Тэнт хавхтай. Тий энэ яг. Хавхц. Гэрэл таньс би түрүүний асуусан асуултах нэг хариултыг бүрэн олоо гэж санагдаад аваа гэж санагдаад байхгүй. Юу гэлээ? Хосуудад хүртэл бивэний нарих шалтгаан чөлөө хэрэгтэй байдаг гэдэг ааш. Тэгэхээр би энийг гүцэг асуухад юу гэж хэлэх гэдэг юм бэ? Миний мэдгүй одоо яг ингээл ярихаар энэ дунд ганцаараа би нэг үс ингэл нь ганц би энэ бие очиод байдаг байхгүй нэвтрүүлэг төр шүү дээ. Аа эсэргээрээ би энэ ингэж явж байгаахаа давуу талыг гэх юм уу юу гэж болж харддаг вэ гэхэлэр би болоогүй ч юм уу эсвэл тэр баталгаатай хүний олоогүй тохиолдол би ингээд яваад байна гэж боддог. А энэ номын хувьд бол найрах нууц гэдэг нь шүү дээ. Тасаа хэллээ одоо ингэж нэг үүчлэгч байх хэвээр. Нөгөө бүсгүй хүн бол үүчлэгч байх хэвээр. А тэгээд өнөөдөр ихэнх гэр бүл ихэнх нь хаашаа ерөнхийдөө нилээдгүй гэр бүл салж шүү дээ. Сал саринжээ. Тэгэхээр магадгүй найрах хэмжээнд хүртэл найрах хүртэл үүчлэгч байгаад тэрэн сууш болохоор нөгөө үүчлэгч чанар нь алдагчаад байт юм шүү. Гэж би бодоод энэ дээр одоо яах хэвээр ч гэдэг юм уу? Таны харилцааны 5 үе байдаг гинэ. Окей. Эхлээд таалагддаг. За одоо мэдээж би өөнийгөө анх хараад ямар дайжгүй залуу вэ? Ямар дайжгүй бүсгүй вэ? Хоёр дахь нь эргэлздэг гинэ. Энэ миний хайж авсан хүн мөн үү? Хоёулаа эргэлздэг. Эргэлзээ дууссаны дараа дотн харилцаанд ордог гинэ. Дотн харилцаа гэдэг үгийг хэвэл мэдээлэл бас жаахан өөр ашигласаар байгаа шууд бэлгийн харилцаа гэж ойлгодог болчих. Тэр нь дотн харилцаа гэдэг нь юу гэсэн үг вэ? Өөр гаруудтай сэмгэнэхгүйгээр нэг хүнтэйгээ явахыг хэлдэг гинэ. За тэрний дараа сүү тавих асуудал болдог. За сүү тавьсны дараа эцэст нь гэрлэлт. За тэгээ манайхан болохоор капитализмыг амар алгастай юм байна л да. Таалагдах цэгээсээ шууд дотн харилцаанд орох, таалагдахаас шууд сүү тавих ч гэдэг юм. Тэгэхээр энэ таван үе шатыг дамжихад үе шат болгон тодорхой хэмжээний хугацаатай. За нөгөө эргэлзээг тайлахын тулд би энэ хэр хүн бэ гэдгийг одоо дээр үед явуулна гэж ярьдаг байсан шүү дээ. Одоо л нэг муухай гэж бодоод байгаа шүү. Тэр хүнтэй 2 жилийн хугацаанд явуулдаж буюу ер нь ямар хүн юм? Сайн одоо кондишн буюу нөхцөл байдал болон муу нөхцөл байдал ямар зан чанар гаргадгийг гэдгийг мэдсэний дараа пүх нөгөө дотн харьцаанаас өмнө үү? Дотн харьцаанаас өмнө байлгүй яах вэ? А тэгэхээр энэ бол бас түрүү хэлсэн шүү дээ. Бүх юмний төлөв, бүх юм төлөвийн үнэн биш ээ. Тэгэхээр юугаар эрхэмлдэг, эрхэмлдэггүй хүмүүс ер нь бол нөгөө арай эрт дотн харьцаанд орчих юм бол нөгөө ард өлгөхдөггүй чанаа ирсэн нэг болох магадлалтай гэсэн үг. Гэхдээ сэтгэл зүйн хувьд одоо дотносон байх юм бол тэр тухайн үед ямар байхыг би бол мэдэхгүй. Эсрэгээрээ юу гэж болох вэ? За, анчт нь андаа бариулна гэдэг шиг. Анга маань өөрөө анчтнаа юу нагасан тийм тохиолдол байх уу? Шууд хэлэх юм бол эмхтэй шууд иршүүдэг агнаж гэнэ. Агна шүү дээ. Агнахад гэхдээ юм байна шүү дээ. Нээлттэй. Гэхдээ яг юу байна? Нөгөө залуу хөвгүүдийг ихчлэр одоо яа нэ тэр гэдэг шиг байдлаар биш. Эрэхтэй хүнэл зөвхөн одоо тэр сэтгэлийг өгөх ёстой юм уу те? Гэвэл үгүй юм гинэ. Уусаа үгүй би тэр эмхтэй хүн сэтгэлийг өгч явах ёстой гэв. За тэр нь юу вэ гэхээр зал сэтг нэхэн цэлхнээс гадна нөгөө эрэхтэй хүнд онгорох боломжийг бий болгох ёстой байна л та. Тэр нь юу вэ гэхээр туслаач гэдэг одоо үг юм байна. За нэг маш энгийн жишээгээр тайлбарлахад хамраас өгцөн хамарнаас нь утаа саагж байгаа машин ийм палачтай бүсгүй зогсож байгаа юм бол хажуугаар нь өнгөрсөн өөр машинтай хэрэгтэй зогсох магадлал өндөр байдаг гинэ. Аа тэгвэл тэр эмхтэд өөрийнхөө машин сайн застгийг харах лаг гоё боломжтой нэг хараад ирлээ л гэсэн. Өгтөд ч үгээс тэгтээ нэр ингээд энийг барьж байгаач мэрж байгаач гэхэл тэгч мэддэг те танилцах малх за ирээ боломж авах гээх хэрэгтэй өөрсдөө өдөхгүй байх. Миний барьж байгаа чи энд ингээд байж өгөхөө. Ноо за за. Тэр зүгэл одоо тэрнэл юм байна. Одоо яг энд яг юу гэдэг яг залуу орчинд
Одоо яг үгдгийг залуу орчинд байгаад л чинь бибээ байгаа шүү дээ. Одоо чинь залуучд хоорондоо одоо юугдгийг найр нь гэж ярьд юм. Одоо юу гэж ярьж байна одоо юу? За чигтэн гэдэг нэрээр дээр юу? Чигтэн гэдэг байсан баха тий. Гэтэ би яг ийм яриад маранд хэрэглэх бодож байгаа л да. Яриад оролцлого. Тэгээш яриад л. Төсөрдсөн. Тий. Төсөрдсөн. Одоо яг юу ярьж байгааг сайн мэдхгүй. Гэтэ ер нь хамгийн миний үед бол найрах майрах л да. Найрах л байсан баха. Ер нь одоо сайн санахгүй байна. Чигтэн гэдэг бол бас маш аймаа ялтай жаргал аюу бүдүүлдэг. Шигтгэж байгаа мохоо гэдэг тий. Тэр нэг тийм төрхөн хугацааны үргэлжлэх процесс юм шиг ойлгодод идэг юм. Юурээсээ тийм ба. Нэг өдөр өдөр та. Тань та бол одоо их нарийн арга барилтай хүн биз дээ ер нь бол. Арга барилт нь гайгаа тийм. Тий, одоо энэ гэрэлтө танаас одоо танд хэлэхэд одоо магадгүй ганц бий байгаа гэх юм уу энэ байдал тийм одоо дутагдaltaй тал мөн үү? Үгүй. Нэг би өөрөө бас энэ лээ сууч хөрээгөө яваа л дээ. Би чинь 33-та гэрэлсэн. Одоо 5 жилийн зай байна. За. Тэгэхэд бол нийгмийн дарамт их байсан. Ялангуяа баяр ёслол юм ярь. Сагаан сар жил болгоно ганцаараа ирэх. Ирэх жил одоо ганцаараа ирэх юм бол хох шүүч гэдэг юм уу? Яа гэдэг. Тэгээд тэрнээс болоод би бүр оршил үгэн дээр битсэн байгаа л да. Гэхдээ та одоо ямар сонь юм бэ? Хэрвээ Calvin Klein брендийн сайн нөхөр гэж байдаг бол би одоо хамаагүй зээл тавиад чамаагүй нөхөр авчий. Эсвэл Victoria's Secret брендийн сайн эхнэр гэж байдаг бол бас мөнгө тавиад зээл аваад эхнэр авчий. Энд чинь нэг тийм ээж аавыг өвхөхс өмнө үрийн зулаа өнөрлүүлэх үүрэгтэйгээр хэн нэг нэг сонгодог юм уу биш шүү дээ гэдэг одоо их тухайд хэлдэг байсан л да. Үйлдвэрийн цех биш шүү дээ. Тийм тийм яг хуу тэр Монгол нэг сонин уламжлалаар л одоо хүмүүсийг эрт гэрлэх ёстой үр удмаа үлдэх ёстой магадгүй тэр ээж аваараа харуулах энэ төр гэдэг тийм зүйл эндээс суйлдсан байх. Ганц үе байх нь бол суултаад биш нэг тийм үг байгаа шүү дээ. You are single not sick гэж. Чи өвчтөө биш ээ гэж зүгээр л single ээ. Магадгүй тэр дэлгэн биш байж янз бүр юм ажиллаж байгаа асуудал. Тэгээ хамгаагийн хувьд бол таалагдсан хүмүүс байсан чинь эргэлзээн дээр аягүй олон тайлагдаагүй эргэлзээ хээрээ дуусаад тэгээ буцаад дахиад таалагдах үе дээрээ буцаад ирцэн байж болно. Тэгэхээр магадгүй тэр дотн харьцаанд орох хэмжээний хугацаа тэр амгаагийн учирсан бүсгүй амгаа хоёрын хооронд бий болоогүй байж болно. Тийм. Тэрнүүд тэрнүүд шүү дээ. Гэрлүүд танаас сая асуусан шалтгаан юу гэхээр энэ гурав намайг ямарваа нэгэн нэвтрүүлгийн турш орж явах ерөөсө барьж ичих гэдэг аахгүй юу? Гурав чихэх юм уу? Эс бөгөөд одоо ямар нэгэн байдлаар сөрөг хандлагыг бол надруу чихээд байгаа. Тэгээ би бол энэ дээ нэмзэглэж байгаа юм биш. Яалчгүй ганц би яваад байгаа нь миний үнэн учраас одоо тэгээд яг чи амд явах боломжтой юм ганцаараа л байна. Өнөөдрийн дугаар бол надад маш дахт ихтэй буута мөртлөө зүгээр л тэрийг хаяа нэг өмсчөөл ингээд буцаагаал тавьчихдаг л хэлэн хүмүүс байгаа хөөхгүй. А чи бол дахт ихтэй байхгүй мөртлөө хизээч гараад бүүчих амд явж болохоор л юм байна. Ерөөсө чааны гадуурхаал ерөөсө байгагүй шүү дээ. Мэдээгүй одоо би яг одоо бол айгүй тийм ирмгий те бид нар дандас би яг хүлээж авч байгаа хөөе айгүй ирмгий маш итэвхтэй те за одоо яг энэ альч талын ангаараа те маш итэвхтэй ер нь бол байгаа юм шүү дээ чи чинь бол зүгээр хуурхай бинт тавтай гараад чамаагүй зүгээр шүшээ айддаг нөхөр чинь шүү дээ тэр хараач юм аа ялангуяа чамаагүй ийм байгаа хөөе амгагийн үүд дээр дүүр хаах тавьчихсан харагддаг би зүгээр фэйсбүүкийн шахахад одоо ерөнхийдөө гэж яхаа нэг хөрлөөд ингэ яваад тахад яг өвдөнд тойрол дүүрэн хавх байгаа. Тэгэл өөрөө сайхан дундуур нь ингээл цэвэрхэн ингээл ой би ингүр явах, энийгүр явахгүй, энийгүр явахгүй байл. Тэгэл яваад байгаа шээ. Чи нэг л өдөр шээ хавх. Тэгээ би бүр яагаад ингэж бодсон гэхээр биш үү? Одоо манай энэ нэвтрүүлэг шүү дээ. Анч нэвтрүүлэг ерөнхийдөө ингээд янз бүрийн сэдв зүд болгоно. Гэхдээ нөгөөх нь янз бүрийн тэм нэг том хэмжээний улс төр геополитикийн асуудал ярихгүй шүү дээ. Гэр бүл юм уу хүмүүсийн хоорондын үүсдэг харилцааны асуудал яриад байгаа. Магадгүй нэг өдөр энэ дунд юу гэж нэг сэдв хөндөх вэ гэхээр гэр бүл судлаач юм ямар нэгэн сэтгэл судлаач хүн орж ирээд ижил хөөснүүд гэдэг ч юм уу эсвэгөө тиймэрхүү асуудал үүсгэж тиймэрхүү асуудал яриад энэ гурван натруу бүр маш ностоогоор тийм ер нь амгаа гэж ярих гэдэг байгаа байхгүй. За яг хэвээр тэр үед нь мэдээ хурм хугалахгүй баха. Яг энэ бол эсрэг хөөстэй тухай ярьж байгаа шүү дээ. Эсрэггүй. Тэр энэ дунд нэг хүн ингэ нэг өдөр аягуулж хол юм байна л да. Ямар нэг байдлаар чимээгүй л. Чимээгүй л. За за. Хос гэр бүл байна гэдэг аягуулж хол. Үнэхээр энэ бол нөгөө талаас аягуулдаг багтам сайхан зүйл шүү дээ. Хамтдаа өр хүүхдээ өсгөөд те хамтдаа нэгэн зорилгын төлөө тэмүүлээд гэхдээ хосууд ч гэсэн би бийсээ найрах хэрэг гардгаа гэж байгаа энд нэг үг байна л да. Тэгэхээр хосууд би энийг ойлгохгүй гэр бүлийн хоёр авгаан нөхөр эхнэр нөхөр хоёр би энийг ойлгохгүй тохиолдолд нөгөө синглүүд нэмэгдэх гээд байж штэ.
бүр айгүй итгэхгүй, урам зориггүй, амьдралаа бүр нураасан сэнглүүд бий болох гэдэг штеп. Амгаашиг бүр биш. Юу гэдэг нь одоо тий? Бүр одоо ингээд нэг гэр бүлдээ хүртэл ингээд нэг юм ялагдсан одоо яах вэ гэсэн нэг тиймэрхүү сэнглүүд бий болох гэдэг байхгүй. Тэгэхээр тийм сэнглүүд бол бити байгаасай. Харин амгаашиг эргэлзээн донд байгаа энэ сэнглүүд тий? Илүү би учирсан үнэ хайрлана гэсэн сэнглүүд олон байгаасай. Мэдээж. Гэтэ тийм сэнглүүд цөөхөн байгаасай гэдэг үүднээс юу гэдэг гэр бүлийн юм гэдэг тэр өнтер аяга хуваах та тачигнаа л тий. Энэ хандлага айгүй эрэг байх хэвээр гэж би зүгээр бодож байгаа. Яг миний хөш энэ орчин мэдэхгүй байна. Тэгэхээр энэ талаар зүгээр ярьж өгөөч гэж. Дараагийн дугаарт хамгийн энэ талаар суух. Төвхтэй. Хамгийн одоо ойрын жишээ гэвэл бид нар ажил хийхдээ их нэртэйгээ харьцуулах юм бол эсвэл нөхөртэйгээ харьцуулах юм бол зан ааш характерын хувьд эхнэрээс илүү төвчс шүүг одоо зан үйл гаргадаг тий. Эсвэл нөхцөл байдал үүсгдэг тийм босстой ажилтдаг штэ. Тийм босстой ажиллах, эсвэл тийм хамтрагчтай ажиллах тохиолдол байдаг. Гэтэл тэрийг төвчээд байгаа мөртлөө яагаад хүүхдээ чинь гаргацсан, өөрөө чинь сонгоод гэрэлтсэн дээ. Тийм бүсгүй эсвэл залуугийн тэр бяцхан ааш аягийг төвчж чадахгүй байна вэ гэдэг л асуудал. Эрэгтэй хүнд яг нь би эрэгтэй зохиогчд эрэгтэй уулзрас би эрэгтэй хүн дээр бас хэлүүх жишээ явсан байдаг. Одоо баг насны хүүхдийг тариа тарихад миний хүүч мундаг шттэ. Сста зоригтой. Яах ерөөсөө ойлгохгүй та нар хараараа миний хүүг хараараа гэж байгаа л тариулчихдаг те. Энэ ерөөсөө нөгөө эрэгтэй хүний амжилттай байх уу өнгөрөө байх. Анхны их үсвэр тэнд ерөөсөө бүрлдэж байгаа хөөхгүй. За энэгээр жишээлээд би гэр бүл болцсон асуудын юу гэж ярьмаар байна гэхээр эрхтэн хүн түрүү нөгөө нэг өөрт тулгараад байгаа асуудлаа тэр болгон хилэгдэдэг гэдэг шиг гэр бүлийнхэн асуудлыг шийдэхдээ тулгарсан бэрхшээлийг их нэртэд тоочоод байдгүй би инглээ диглээ ста хэцүү би зовж юм бла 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 яг бол энэ нөгөө их нэртэн бүрийн хамгийн хайртай хүн амжилтгүй гэдэг нэр томьёо гаргаж ирэхэд үргээд гэдэг хөөхгүй би юу амжилтгүй хүнтэй суудсан юм байна. Тэгэхээр яг тийм үүсэхгүй тул эрхтэн хүн их нэртэд мэдэгдэхгүйгээр их нэртэд байхгүй гэр бүлийнхэндээ мэдэгдэхгүйгээр маш олон зүйлийг төвчж өнгөрөөж доор нь дарддаг. А тэгэнгүүт нөхөр нь ямар нэгэн амжилтанд хүрэхэд эхнэр маш их магтах хэрэгтэй. Миний хүсэл. Анзан дээр нь хуцан дараад тахгүй шүү дээ. Тийм. Нөгөө бүдэрсэн дээр нь удрна гэдэг шиг. Тийм юм байхгүй. Маш их сайхан магтах хэрэгтэй. Оо чи минь өстө мундаг шүү. Чам шиг хүн байхгүй шүү. Ер нь ингэж сайхан байр савтай байж байгаа юм. Чиний минь л одоо жил зүтгэл шүү. Чамдаа би их итгэдэг. За яг магадгүй яг ийм нялгансан нэр томьёо үгээр хэлэхгүй байж болно. Гэхдээ л тэр ойлголцоо хийлээрээ тийм одоо массаж хийж өгөх байх. Эсвэл дуртай хоолыг хийж өгөх байх. Эсвэл одоо яадаг тийм үйлдэлүүд чи эрэхтэй хүнд би ер нь юуны төлөө яваад байгаа юм? Хиний төлөө яваад байгаа юм? Ха тэр зүйлээ хэр сайн хийж байгаа юм бэ гэдгийг хэмжихэд их тус болдог зүйл л дээ. Таван эрэхтэй суучаал ингээд халамж өсөөд байгаа тухай яриад байхын. Халамж гэдгийг бас яг одоо өөртөө эрэхтэй маш яриад байна шүү дээ. Би энийг бол халамж хатдахгүй байна. Гэхдээ ер нь юу юм шүү? Эмхтэй хүмүүст юу гэж зүгэлсэн бэ? Эрэхтүүдэд юу гэж зүгэлсэн бэ? Одоо сая эрэгтэй хүнийг тэг бид нар тавлаад байна. Тийм бол магтах хэрэгтэй гэсэн чинь эмэгтэй хүн тийм. Гэхдээ би ингэж бодчих. Эрэгтэй хүнийг яах хэрэгтэй юм бол. Яг би одоо юу гэдэг эмэгтэйчүүд юм эрэгтэйчүүдийн аль нэг дээр нь фокус тавиад ярих угаасаа би дурггүй. Гэхдээ эн чинь нэг тойрог байгаа шүү дээ. Эхний нөхрийн хоорондын ойлголцлын нэг тойрог. Нэгэндээ ямар дэм үзүүлж урам хайрлна тэр урам буцаад л нөгөө зүрх рүүгээ л урсан. Энэ зүрх нэгнийхэн зүрх хайраар дүүрвэл тэр цалигаатай савнасаа цалигвал нөгөө зүрх рүүгээ л урсан. Ингээд хоёр айс ав хоорондоо ингээд дүүрэх хэрэгтэй гэж би ойлгодог. Тэгэхээр энэ бол ганц юу гэдэг эмгтээчүүд ирч энэ тав ер суучаал эмгтээчүүд хайр халамж өсөх биш. Ерөөсөө энэ ойлголцлын энэ нэг ажралгын тойрог нь ингэж явах хэрэгтэй гэж би ер нь зөв боддог л доо. Гэтэ энийг хин эхлэх хэрэгтэй вэ гэдэг ихэр эхтэн эхлэх хэрэгтэй ч юм уу? Эхтэн юу гэдэг өглөө босоод өндөг шаарцсан эхнэрийнээс өмнө тахна сайхан юу гэдэг те. Өдсөн өдрийн өглөө яагаад эхнэр унтчих сэмэрх өөрөөр босоод баяртайцаа бостойцаа хийж үгүйж болохгүй гэж тийм. Эхнэр баяр эхнэр чинь бол тогооч биш шүү дээ. Хоол их алдтай биш. Гэхдээ л эрэгтэй үнийг хийвэл баярлна. Юу гэдэг нь сэмэрхэн өглөө босвол. Гэтэл шиг энэ ажралгын төргөөрө бид нар явбал гэр бүлд асуудал үүсэхгүй юм байна л гэсэн надад ойлголт байдаг. Яг миний бүр бодлоор эрчүүдийг яг заримдаа алдсан тохиолдолд битийн гэж нухчин дараач. Бүр балбаач тийм. Өө чи юм уу? Ийм үе сатаас очих гэж. Тэ? Гэхдээ чи ийг үж олон ногдайхтай их амархан шүү дээ. Харин чи энэ шүү. Тэ? Чи бол ингээд сум хүрээд ирэхэд чи бидний бамбаа шүү. Харахуу дайхад тэ? Орцонд чамааг байхлаар гэр айгүй айцгүй байх юм. Энд чи ингээд нөгөө нэг байгалийн хуулиараа тэ? Ирэх чи амтны нэг зөм билэг ба шүү. Тэгээ бас нөгөө талаараа эмгэх чи амтныхаа зөм билэгээр бид нар харьцах хэрэгтэй юм шиг л надад ойлгогдсон.
эмхтэн хүн төр энэ номдэр нөгөө нүүр нь харагдахгүй байгаа учраас найрах гэдэг тодорхойлох зэгт хийсэн байна. Энэ нь бол найрах гэдэг нь нөгөө залуучуудын дунд хэрэглэгддэг үг боловч найрах гэдэг нь бие биенийхээ эвийг олоочэйл гэсэн санаа л юм л да. Эхнэр нь төр хоёр ч хоёулаа яг ингээд бодоход шал өөр орчинд өсөөд шал өөр сургуульд сураад шал өөр зүйл эдэлж хэрэглээд тэгснээр шал танихгүй хоёр хүн ирсэн ингээд бие биенээсээ очроо. Тэнгүүд бие биенээсээ бив инийхэл мэддэг зан чанарыг хүсээд байх нь бас нэг бодлоо утгагүй л дээ. Хоёлаа өөр бодгол гэдгийг ойлгоо, тэрийг хүлэн зөвшөөрч. За бүр ядаж өөр орчинд өссөн хүмүүс гэхээсээ гадна хүйсийн хувьд ялгаатай гэдгийг ойлгох хэрэгтэй л байна. А эмэгтэй хүн бол эрэгтэй хүн дээр одоо жоохон тийм найрах процесс явуулах нь юун дээр ажиглагдаж болох вэ гэвэл надад нэг их хэлж ирсэн. Өөрөө аюу их ажилтгий юм байна л да. Тэ ажилласаа аюу их түртдэг. Тэгээ тэрэндээ ингээд нөхрийгөө оролцуулахыг хүсэхдээ ийм арга хэрэгэлсэн ба. Нэг орой орон дотор уйлсан ба. Гэсэн чинь нөхөр нь босоод ирсэн гэж байгаа юм. Яасан бэ? Юу болсон бэ? Гэсэн чинь нөгөөдөг чинь яг ч бай би ер нь их муу ихнэр юм аа. Би энэ ажлаа чамжуулж чадахгүй, энэ ажлаа чамжуулж чадахгүй, хажуугаар нь чамааг халамж чадахгүй. Би нэрээ ер нь их муу амьдтай байна. Би ерөөсөө энэ ажлаа болиё гэж хэлсэн гинэ. Гэсэн чинь маргаашнаас нөхөр нь тэр өөрийнх нь хийдэг ажил болон гэрт нь хийж амжихгүй байгаа ажилд нь тусалж эхэлсэн гэж байгаа юм. Зүгээр л тэрний оронд одоо нөгөө төгөр хамгийн логикоор бодоход чамаас болж, чиний энэ байдлаас болж, чи надад туслахгүйгээс болж, би ингэ зүдэр чинь гэж хэлэх бол хамгийн одоо түгээмэл одоо хэрэгшүүд тийм. Гэтэл нөгөө арга хэрэгэлсэн чинь нөхөр нь дахиж хилүүлтгүйгээр одоо эхнэрийнхээ ажил тусалж эхэлсэн байна. Гэнэлтээ тэгэхээр хоёулаа гэр бол суусанд гэдэг нь нөхөр нь эхнэрийнхээ санаа бодлыг уншаад за энэ ингэх гээл ах шиг байна. Би ер нь ингэх ёстой юм байна. Гэх биш нөхөр нь эхнэр одоо эхнэр нь ч гэсэн нөхрөөсөө тусламж гуйж тусламж хэрэгтэйгээ заавал ойлгуулж явах хэрэгтэй гэдэг юм байна. Тийм яг үнэ. Чинь энэ ном юу гэдгийг эрэгтэй хүн эмэгтэй хүнийг найрах нууц гэж нэрлэгдэх үйл байгаа байхгүй тий. Айл айл нь эсрэг хүснэл гэж эмэгтэй ч эрэгтэй ч. Тэгээд одоо миний бодлоор ялангуяа сүүлийн үед ингээд харж яхад би өөрө хөдөн үнэн л дээ. Хөдөө бол одоо юу гэдэг нөгөө гэр бүлийн хүмүүсийн ажлын хуваар их юм уу? Яг тодорхой байдаг хөөхгүй. Нөхөр бол ингээл мал ах уу янз бүрийн юм хариулаа л явна тий. Эхнэр бол тэр хугацаанд нь тавг шанаг одоо юу гэдэг гэрийн ажлыг үр хөвгдүүдэд давхар амжуулал явдаг. Яг гэхдээ тэрэн дээр хязгаарч ялгарч байгаа юм байдаггүй. Одоо бид нар чинь нөгөө талаар нэг их төрхий барамжтсан юм шиг мөртлөө цаан нөгөө Монгол ах уус яваад байдаг ч юм уу. Тийм хамгийн сүүл манаа нэг ахын одоо надтай ингээл хамт юмд ажиллаж байгаа ахын эхнэр нь уралж байгаа байхгүй. Чи одоо ингээд эрхэн одоо чиний ажил одоо ялангуяа Монголын нөхцөлд ажил ингээд хийж байгаа зөксөж байгаа тохиолдолд бас нэг хүн амьтантай гадуур суух ажичгийн хэмжээнд сарахад хүртэх гэх юм уу юм ээ тохиолдол байна шүү дээ. Гэтэл нөгөө хүн чи одоо жишээ нь ийм асуудал дээр чи гэр бүлийн хэмд оролцсонгүй. А гэтэл би яг тэндээс үр хөндлөгийн хүнийг сарж байгаа шүү дээ. Аль аль надад зовлонгоо гэх юм уу аль аль танд үчирс над асуудлаа хэлж байгаа. Тэрийг харж яхад над юу ажиглагдсан бэ гэхээр тэр ах хэрвзээ ажлын би бүр илүү мэдээдэн шүү дээ. Магадгүй тэр хүүхдийн асуудал гэнэ гэрт байгаа жижигхэн юм шийдэд явсан бол өнөөдөр бүтэрийн зохицуулах ч байгаа том ажил. Магадгүй тэрний ирээдүйд гэр бүл санхүү бүхэл юмд нь ойнор болоод явах асуудал. Тэрийг шийдэж чадахгүй байх байсан. Гэтэл эмэгтэй хүн яагаад тэрийг ойлгоод юм уу те? Магадгүй өөрөө тэр хийж болох байсан. Өөр хүнлэгийн хин нэг нь хийж болохсан найз нөхөд дүү юм ч юм. Тэгж оролцдог юм бэ. Тэгэд илүү бас эмэгтэйчүүд нөгөө энэ дээр нэг ялархаад байгаа юм биш үү? Нөгөө талаар нөгөө ажил үргийн хуваараа бас нэг хольж утгах гэх юм уу нэг тийм зүйл ажиглагдаад байт юм шиг надад бол харагдаад байгаа. Тэнцвэл байдаг. Аа тэгтээ ингэж аа. Ер нь бол эрэгтэй хүн дээр жишээ аваад ярихад эмэгтэй хүн бүх ажлыг нь хийгээд тахлаар эрэгтэй хүн амарчтай юм байна л да. За бүр найрах процессд уйлдуулж ярихад нөгөө эмэгтэй өөрийнх нь болчингууд эрэгтэй хүн автоматар шууд зогсдог гэж байгаа юм. За би болцсон юм байна. Би уулын хөргөлд төрчлээ. Боё нөгөө найрах үедээ хийжсэн үйлдэлүүдээ хийхэ болоод ирэлдэг. Тэнгүүд эмхтэн хүн гайхаж эхэлдэг гэж байгаа юм. Уу одоо хүссэн юм нь би байсан. Хүссэн юм нь өгчүүл энэ бүр илүү их нарт анхаарал тавих байх та гэтэл манер нөгөө яг шагнал шиг боддог байна. Үйлчлэлээс нэг гиз огссон. Би шагнал байсан. Шагналаа. Шагналаа хатсан. Одоо зүгээргээд үзэндээ зүгчээ сууж ийгээ. А тэнгууд эмхтэн ууралж эхэлдэг юм байна. Тэрнээс болоод. А тэгэхээр энэ дээр юу гэсэн үг вэ? Эхтэйчүүд тэр юм а ерөөсө багсгаж болдгүй юм байна гин. Нэгдүгээрт багсахгүй байгаа тэр эхтэй хүнд эмхтэн хүн заавал талархах хэрэгтэй гинэ. Жишээл хаалга онгойлгоод өгөхөд
баярлаа. Гэтэл хаалга онгоолгоод их шууд орчих юм бол ихтэй хүн дараагийн хаалга онгоолгож өгдөг юм. Яаж хэлэх вэ? Тэгж одоо хариугаа авдаг. А юу та одоо энэ номын бичвэр нэлээд удаж байгаа шүү дээ. Тэрний шин дараа нөгөө хич гэх кино байдаг шүү дээ. Тэр шиг танир ингээд залгаж малгаал. А энийг яах гисэн юм төргөө гэх тиймэрхүү сайн сайн болж байна шнаа. Оо го тийм стаар байгаагүй. Би тэгтээ тэгж амар сурчлага хийж чадаагүй л дээ. Тухайн үед бол зур номоо хэвлэл номын дэлгүүрт тавьчихсан. Тэгэхэд их хурдан зарагдсан. Тэгээ худлагч нартай уулзж хахад хосууд орж ирээд их сонирхтой байна л да. Үтс ийм мэдээж ийм ном хийгээд тахтай яа гэдэг гэлдэг гинэ залуучууд гэсэн маргааш нь ганцаар орж ирсэн худлаад авчдаг гэсэн. 800 хуудастаар нь бас яавал тэнд бүр их гоё юм уу. Тэр яах вэ? Тэгтээ бас нөгөө хүн өөрөө зохиол бичих. Би өөрөө кино зохиол бичдэг. Тэгээд нөгөө бичсэний дараа юм асуулах их дургу байдаг. Тэр л баймир юм шиг санагдал. А гэтэл хэрэглэж салаасаа утгаар магадгүй 800 хуудас ном байх юм бол айгүй хинж авахгүй шүү дээ. Тэгэж бодоол ассан багтаа. Бүрж богинохан байх хэрэгтэй байсан гэж магадгүй. Сайн би бэлээ асуулаа шүү дээ. Хич шиг нөгөө хийж хандсан аль бишээр хандсан хүн байноуг байх уу гэсэн шүү дээ. Өөр яаж хандах вэ? Одоо номын одоо редакцаагаар яаж хандах вэ? Гэхдээ надаас залуу охтууд л ингэж асууж ирсэн. Би ямар залуутай үерхгүй байх хэрэгтэй вэ гэж нэг зал асууж ирсэн. Яг тэр асуулт байна. Тэгэхээр би тухайн үед нь хариулж чадаагүй үнэхээр тулгамдаад. Тэгээ сүүлд нь хариултаа нь олсон. Ээчтэйгээ муухай харьцдаг эрэгтэй хүнтэй болцож болохгүй гэдэг хариулт олсон. Ерөөсөө л тийм бил. Тэр ээжийг яаж хүндэтгэж байгаа байдал нь тухайн хүүхдийн гэр бүлийн орчиндх эмэгтэй хүнийг ямар төвшөнд авч үзэх үзлийг шууд илэрхийлдэг юм байна гэж дотор бодсон. Тэгэхээр нэгэн сүүлд тийм сүүлд одоо эфир шууд гэдэг хэлэх юм шиг нөгөө нэг гэрэл тод дахрууга захиа өчсөн охтод одоо ямар ч бас хариулт нь тэр байлаа. За тэгээ номыг одоо бас тэр асуултан дээр явж байгаа охтод л бол мөн ээжтэйгээ муухай харьцаж байгаа гэдэг. Тэгээ та нар нөгөө үргэж болохгүй ээ гэдэг. Эргэлзээнийхээ үеиг биш нөгөө дот нь харьцанд орсныхаа дараа тэгж мангартаж бодвоо. Айгүй тэнэгтэй. Хүмүүс сүүлд нь тэгж боддог байхгүй тий. Нөгөө эргэлзээнийхээ үед тэрийг айгүй нэг тал шалахгүй гэж дот нь харьцанд орсноо дараа нь эргэлзээд. Үгүй шата буруу ихчлэн тийм байдаг тий. Тэр нь зөв эмгтэй ч ихтэй ч аль тохиолдолд ээжтэйгээ муухай харьцаж байгаа юм уу? Хүн бол өөрөө ерөөсөө их өдгөө агийн шинж ер нь бах. Энэ нь бол зөвхөн одоо онлайн хөвдөл бол одоо харилцааны тухай нэг онлогоод байна шүү дээ. Бүр арга зүй практикийн хөвд бүр тийм гарын явлаг гараж болох жинкнэсээ зөвхөн жинкэн асуулт хариулт. Одоо шинэ эсрэг хугаар нэти дээр одоо төрүү дээр тус тус нь өөр гарна шүү дээ. Юу яах гэдэг вэ? Асуулга нь ингээд төстэй. За асуулт ингээд ингээ хоёр нэг дэвтэртэй болох нь шүү дээ. За тэг би нэг тандаж судалж эхэлж байгаа байхгүй. За үн чинь юм байна. Одоо элэг үт юм байна. За өргөмөл юм байна гэх юм уу те. Ингээд ерөнхийдөө тэрнээс дахуулаад тэр ордынх гэдэг бүх анкетад нь бүрдүүлж байгаа. Тэгсэн чинь паспорт гэдэг шиг юм. Тий, тэгж байгаа л бүр сүлдө ээжтэйгээ ингэ харьцана, аавтайгаа ингэ харьцаж чинь. За гэртээ авчирад ээж аавтаа танилцуулсан ингэ харьцаж чинь. За магадгүй ингээд нөгөө нэг дөрөвдүгээр одоо шатанд ороагүй байхад чичирж чинь гэдэг юм уу те. Ян зүрийн одоо тэмбэл хөдөлсөөр байгаа. Тэгээд дүгнэлт ихтэй. За энэ залуу бол бас ийм залуу байлаа. Эмхтэй нь бас те ийм байлаа гэх хоёр дүгнэлт нэг тийм одоо гарын явдал хийж чадах уу? Тэр бол хэцүү баг. А тэр текст мэкс ойлгоо юм шүү те. Үгүй би ер нь ирээдүгөө тийм одоо гэр бүлийн харилцааны талаар зөвлөгөө өгөхөөр төсөөлдгөл те. Би түрүү хэлсэн нөгөө кино хийх гэж байгаа л өөрөө юу чадах ингээл явцснаас шүү. Тухайн үед бол ийм харилцааны тухай Монголд ном байдгүй байсан. Одоо ч баг их цөөх юм бий. Кино бол өөрөө харилцааны диалог шүү те. Ер нь бол те. Тэгэхээр яг үгүй гэж амга. Чи зүгээр яг надруу орж байгаа одоо энэ. За яри асуусан. Аха. Одоо зүгээр би яг найз сүхэд учраас би бас мэдчихэл те. Ер нь гадралж байна. Чи зүр ирээдүйд би нэг тийм нөхөр болно гэсэн одоо юу гэдэг идеал чи юу вэ одоо би нэг тийм л нөхөр болох байх та гэсэн одоо яг би чи ерөөхдөө офшоор нь ерөөхдөө гэр бүлээ төлөвлөж байгаа бох мэдээж тийм гэдэг гоё юм альс хараа байгаа шүү дээ гэхдээ зүр чиний өөрийн чинь өөрийгөө төлөвлөж байгаа төлөвлөгөө чи юу вэ би нэг тийм нөхөр болно шүү дээ би майцаа гэж би ингэж л боддог байхгүй би өөрөө хагас юм чөө аава мэдэхгүй Эж тэгэж яг сая энэ хил айгуул эмзэг гэх нь хашаа тусчлаа л да тий. Эж тэгэж тийм дотн байгаа үе мэ үгээ хөх тэгэхгүй. Тэгээ ингэсэн ерөн зүгээр надад тийм хүнд амьдрал байгаагүй ч гэсэн нэг юм элег бүтэн биш амьдрал гэж хүнд хэцүү штэ. Нэг хөөхтөө зодтолтоход аавдаа хэлнэгэл ойрлоход би өсрөл ахтаа хэлнэ гэдэг байхгүй тий. Тэгэхэд зүгээр над миний боддог одоо өнцөг юу гэдэг вэ гэхээр ямар ч үсэн аав болсон тохиолдолд тэр хүнээс би хизээш салахгүй тий. Аа гэхдээ тэрний наан боддог юм юу гэхээр салахгүй байх хэмжээнд амьдрал зохиох юмсан даа л гэж боддог байхгүй тий. Тийм ч учраас би өнөөдөр магадгүй ингээл сүүлч нэг өхөнтэй өөрчлөжсэн
дунд нь ингээл бас айц байна нэг талаар. А нөгөө талаар юу гэдэг нь яалтчгүй ингээд нэг цан харилцааны хувьд тохирохгүй юм байгаад байдаг. Нөгөө талаас алдаа гарч ирнэ. Сүүлийн үедээ би ялангуяа өөр дөр их боддог болсон байхгүй. Би юу юм түргэн ааштай тий. Хөө хөө ингээд ингээд түр тар хийдэг. Нөгөө нэг ир юм байж айгүй их олон үгтэй. Чи эрэхтэн үндэйг үд юм биш тий бодоод байх тий. Яалтч миний зүв байгаад байгаа байхгүй. Яалтч миний зүв тэр хүний буруу. А гэхдээ тэр болгоныг хэлэх ер нь шаардлага байдаг ч юм уу хүүч байдгүй юм. Тийм байдгүй юм байна л да. Тэгээ бодсон би ингээл тэрийг ингээ хилээд байх. Миний зүв байгалах би мэдээд байх. А гэхдээ нөгөө эцсийн дүнд нөгөө хүний эсрэг хүснээ залхаацсан байгаа байхгүй. Яг ийм байдал боддог үднээс би юу гэжсэн. Нэг ийм өөрийнхөө нөгөө дутагдлаа зан харилцаан дээр нуур амгтай байдал. Нэг ийм бараг л хоол хийж яхад нь хажуугар нуур давсын амтлаа нэ заваарах гэдэг шууд л гэдэг шалчгын нуур байж байгаа нуур яг үнэ ийм балиар шалчгын нуур байдал бол ер нь эрэхтэн хүнд хэрэггүй мээр би бодсон. Тэгээ энийгээ өөрөө давж туулаагүй өөрөө энэ юу би болгоч чадаагүй гэж үгсэн бас амьдрал зохион хүүхдийн эцэг болно хүний хань болно гэдэг бол ойлголт дими юм байж болсон байна. За багш намдандаа яагаад асуулт чинь болгоё юу? Наадах чинь бүр айгүй ч юм сэтгэл зүйд чинь нөлөөлсөн юм шүү. Наадад бол би гэхдээ мэрэгчлийн сэтгэл зүйч биш л дээ. Гэхдээ яг үн магадгүй тийм байх. Тэгэд нөгөө өмнөх харилцаа утдаг шүү. Өмнөх харилцаа хэр эрүүл төгсөн дараагийн харилцаа эрүүл эхэлдэй юм байна л да. Аа. Өмнөх харилцаа энтэй үргэлжлээд энэ намайг хуурад зодоод үү тээ ингэсэн бол миний зүрх ингээ хаагддаг гинэ. Тэр ерөөс нь нэгдэхгүй амар уддаг. Тэгээд нэг шинэ хүн гараад ирэнгүүт юм аажмаар л ингэ нэгдэт. Гэтэл энэ хүнтэй харьцуулахад маш их зүйлийг надад өгөөд өгдөг. Тэгсэн мөртлөө минийх ингэ нэгдэхгүй байгаа л гэдэг. Тэгээд бүр нэгдэх орчинд нь энэ залхаа яваад өгдөг. Тэрний дараа ухаардаг. Дахиад буцаанд амар хаагддаг. Тэгээд дараа нь бүр ухаараад хаагддаг. Даалгавар нь үх шахаж байгаа юм шиг байна шүү дээ. Тэгэхээр бебе чи яг үндэ бол одоо чи найз залуу байгаа ш хамтран амьдрахч байгаа. Тийм үү? Хамтран амьдрахч. Яг чи өөрийнхөө хүсчээсээ юу гэдэг би яг тийм их хүн байんだ гэсэн тэр бодолтой байж чаддгүй юм одоо. Үгүй шүү дээ. Ер нь бол ер нь тэгээ ингээд удаад ихэр чинь тийм яг шалчгаасан тийм болоод байгаа юм шиг. Яг жижигсэн ингээд жижигсэн хэрэлц юмшлэх гэлээ. Аа тийм юм шиг харин сая санагдчихлаа ингээд. Анх өлтөхтэй болж байгаа хайнг байх та. Олон үгүй анх та одоо амар шалчгаасан тийм болоод байгаа шүү. Мм бүх юм даралцчих гал ядраатай. Ядраатай. Тэ өөртөө өөртлөө ядраатай. Тиймэрхүү юмд ямар нэгэн байдлаар комент хэлэхгүй болохоор ч ихнэрүүд бас мэдрэмжгүй өнтер гэдэг байхгүй. Аа. Юмд оролцдог. Аа тийм мэдрэмжгүй над руу байх штеп. Мэдрэмжгүй байх. Тэ орлон гоч шалчнаар очдаг ба чигээд. Аа мэдрэмжгүй штеп. Дандаа юм мэдрэмжгүй. Өнөөдөр одоо 3 4 удаа сассан бас. Өнөөдөр л гэдэг. За. Одоо бүгдээрээ шалчгалсан ирчүүдтэй эргэж уулзах юм бол түр завсралээ эргээд уулзсана. За тэгэхээр одоо гэрэл хотоос танаас нэг зүйл асуумаар байна л да. Яг одоо ингээд миний хувьд өөр дөрөл асуух гэдэг байхгүй. Ганц би байгаад сая та надад хэлээч нөгөө айдас байгаад байна гэж тийм. Над нэг талаар байгаад байгаа юм шиг өөртөө би болгосон болгоомжтой юм шиг боловч нөгөө талаар яг таныг сая хилэнгүүтэл санагдж байлаа айдас бол надад ялчгүй байгаад байна тийм. Тэгэхээр ер нь энэ тал дээр таны яд үзэл бодол юу гэж зөвлөгөө өгүүл үүгч хэлмээр байна. Би дахин хэле би бол мэрэгжлийн зөвлөх биш гэхдээ зөв өөрийнхөө бодлыг хэлэхэд чиний тэр айдас өмнөх харилцаанаас уу эсвэл чи нөгөө аав ээжгүй тэрдэнтэйгээ дотн биш өссөнөөс үү гэдэг бас асуудал. Аа. Өмнөх харилцааных бол нэг асуудалтай биш бах. Харин дараагийн хэлсэн зүйл бол баг мэрэгжлийн сэтгэл зүйчтэй уулзчдээ өөрийнхөө тэр блокийг гаргуулах гэсэн. Оо яа. Бүр хүндэрчлээ шүү. Ингэж бодчих юм шиг байна. Зүйчтэй уулзах чинь тийм амар. Минийхэр бол харин бигээр бол ингэж боддөг юм шүү. Хүүхдээ ингээд зодлоход ааваа гэдэг үсрээд явчихдаг байсан. Тэгэхэд би ахаа гэдэг байсан. Аа би гэр бүл дохиогоод гүр хүүхдээ болсны дараа ааваа гэдэг миний хүн гэд би хажууд нь байхгүй
хай явцсан байх үү те. Тэр юм айц байд юм шүү чамд. Тэр бол бүр 2 дугаар ангиас яг миний бодож байгаа. Тэр надад хэлсэн болох ёстой шүү. Чи чинь энэ хорвоо дээр шал өөрөө байгаа өөрийн нөгөө юм байна. За би хүүхдтэй хайртай байж болно. Гэтэл миний суусан бүсгүй тэ би зөгцөхгүй бол яах вэ гэдэг асуудал. Би зүгээр хамгийн сүүлд юу гэж бодсон гэхэлэр жишээ нь ирчүүдийг уухын зөв гэж хэлж байгаа юм бол биш. Гэхдээ энэ арих тарсны төрлийн юм ихвчлэн ер нь хүрдэг дуртай талын юм гэх юм бол ер нь амьдрал дээр төдийлөн эерэг бол байдгүй мэрэж харсан бохоо. Эмхтэн үү? Эмхтэн үү? Ялангуяа тийм чинь ирчүүд л яах вэ энэ дээ доо нэг нь авир ааш муутай бол зодон цохоо хийдэг ч юм уу те. За тэгвэл ихвчлэн ажлын ард гарах гэж хүмүүс илүү ойлголцох гэж л ингэдэг шүү дээ. Эмхтэй хүн за найз ус хүчүүд найз хөөхнөө суугаад юм ууж иж бас болно. Гэхдээ тэрний цаана бол ялангуяа залуу хүмүүсийн ард бол дахиад сөрөг асуудлууд үүсдэг шүү дээ тий. Хажууд нь дахиад ирчүүд байж байвал яах вэ? Тэн дээр санаа зов. Би тэр айдас мэдс одоо чи надад хамгийн сүүлийн одоо юу ирэхэл нэг хөрөл гэх юм уу? Тэн дээр айгүй хурсан бохгүй тий. Тэгэл би тэндээс бодоход л одоо чинь магадгүй ингэж байгаа би тэр одоо хүүхдтэй болчлоо. Эсрэг үснэр хангалттай найрцсан байна. Дотны харьцаанд орцсон байна. Сүүл тавихын өмнө харьцаа 3 дахь удаа давцсан байгаа бохгүй. Тэгээд явж итэл тэрнээс ингэ бодоод болчих шиг. Тэгэхээр магадгүй би нөгөө нэг саний хэлдгэр нөгөө төгс харьцааг төгс хүнийг сайгаад байх шиг байгаа нэг талаар тийм. Энэ буруу л байх л да. Тэгээд нөгөө талаас чи буруу суурин суугаад байгаа юм шүү. Тийм. Ер нь бол тэр үргэл гэж ирж байгаа тэр ам чинь чи шал буруу суурин дээр суугаад бүр амар махчин захчин нэг тийм замаар яваад байгаа юм шүү. Тийм жим юмэр яваад байгаа юм шүү. Чиний ам чинь одоо юу гэдэг? Тийм одоо чиний явж байгаа зам чи өөрөө нэг тийм шүү. Чон буруу суурин дээр суугаад яаж суугаад яаж магадгүй шүү тийм. Загс гарах гэж байгаа энэ аврах шоны үрэн дээр суугаад байгаа юм шүү. Гэтэ бас юм одоо чиний хэлдэг санаа зовлолтой шүү дээ тий. Ер нь эрэхтэй эмхтэй түрүүн хүү нэгдлийн үеэр цөмөрөө. За яг чи дөрөв хэлсэн хөдөө байдаг ажил үргийн хуваарлал тодорхой ойлгомжтой гэсэн. Тэгэд тэрийг л ер нь жанжин шугам болгоход нэх буруудддаг юм байлээ. Өөрөвлөбөл ихнэр хүн тэр эрэхтэй хүмүүс тэр жижиг сажиг юм мартаад өнгөрөөгөөд ингээд байдаг учраас эмхтэй хүн тэрийг илүү хариуцч хийсэн илүү үр дүнтэй байдаг учраас л эмхтэй хүн хийдэг байх. Аа тэгэнгүүт тэр юм аюу сан ойлгох. Тэгэхээр саний тэр арих уух процесс буюу эсвэл ажил бүтээх гэж байгаа ч гэсэн хэн нэгэнтэй ойрхон татамжтайгаар цогтруулах юмдаа өртнө гэдэг бол эрэхтэн хүний хийх ажил шүү дээ. Гэтэл тэрийг эмхтэн хүн хийгээд байгаа бол тэр буруу байналаа. Гэсэн үг. Тэгэхээр тэр эмхтэн хүнд эхнэр хүнд нөхөр хүнд байрах хэвээр нийтлэг шин чанаруудаа л харж сонголтоо хийх хэрэгтэй баг. Тийм. Гэтэл яг олон эмхтэйчүүд уруу цаах. Аа баярлаа. Стрессээ тайлахын тулд яг тэрэг заавал ирчүүд байгаа эмхтэйчүүд яг найзуудаар ингэ суугаад жоохон хөлчүрхээр муухан харагддээ. Хүмүүс ирчүүд хөтлөх гэж юу тээр. Бид үстэ ирчүүд л ажил бүтээх гэж те. За одоо би менежер найз та одоо танай ажилд орсон те. Өгшөөрөө жоохон дэшн явуулаад өгөөрэй. Түгээхчээс биш те. Дараагийн ахлах түгээхчээс өгшөөр оруулж яраач гэх юм уу. Ингэх юм бол бид нэр уугаад байна те. Тэгээд хүмүүс юу би бол ингэ шаард. Энэ цэвэр нөгөө мөнгөтэй холбоотой асуудал юм шиг санагддаг байхгүй. Би ч одоо миний үеийнхэн гэхэд нэг намайг яг нөгөө 10 дугаар ангид байхад 10 жилд байхад ганцгийн 8 эхэлсэн. Маш олон хүүхдүүд сургуулаас гарч ирсэн байхгүй. Маш олон хүүхдүүд сургуулаа төгсчөө дээд сургуульд орохгүйгээр ганцгийн 8 эхэлсэн. Тэр үед би өөрөө сургуульд байж байхад манай анги болон сургуулийн их их ангиуд дандаа эмэгтэйчүүдэн толгой илүү. Тэр төгслөө нөгөөд бол ажил дээр гарлаа. Тэгээд ингээд дараа нь гэх юм одоо нэг хэдэн жилийн өмнө ч юм уу гадаа ингээд орой явж байхад машин барих гэж зогсож байгаа юм шиг дандаа эмхтэн юмс. Юм гойлттай 2 3 баранд ороо харангуут юм нэг том ширээ дүүрэн эмхтэй чүүд. А эсвэл дүүрэн ирчүүд. Хоорондоо сууж байгаа эмхтэй эрэхтэй баг ховор. Тэгэхээр тэр боловсралтай байдал мөнгө олох байдалд нь шууд нөлөөлөд нөхөргүй байхад нь бас нөлөөлж байна. Тэнгүүд тэд нар ууж эхэлж байгаа. Гэхдээ түрүүн бас би хэлмээр байна. Хөдөлмөрийн хуваар дээр юу гэдэг би бол заримдаа хогош үрдэ шалаа угаагаад юм уу хийдэг. Тэгээ би хичнээн хийсэн ч гэсэн юу гэдэг ихнэрийн хаан ч үрдэг байхгүй юу? Яг л эмхтэн хүний хүрсэн тэр гар тэр нэг болон тохоо цэвэрлсэн байгаа энэ чинь бүр үнэхээр шал анг байдаг байхгүй юу? Би хичнээн ухаад нухаад тэмс хийж чаддгүй л байхгүй ихнэр шигэ. Тэрний хооронд би бас чаддаг юм бас гэрт байна те. Би юу гэдэг өөр юу хийдгийг яг тэрнтэй бас хөдөлмөрийн хуваараа түсүүд эмхтэй хүн зас боо шиг гэр бүл төлөврийн хуваартай байдаг гэхээсээ илүүгээр энэ хандлагыг айгүй хаа хана бид нар айгүй эрэг хүлээж авах хэрэгтэй байна. Нөгөө талаасаа юу гэдэг миний бодол л доо зүгээр яхав эмхтэй хүмүүс эрчүүдэр яад тий олон амьдч болж шүү дээ. Би цалентай байна тий.
одоо ажил төрөлтөө нөхрөөр яах юм. Яг үүндээ амар өндөр цалинтай байж болно. Гэхдээ гэртээ ганцаар ороход эмхтэй хүн гэрлээ өөрөө дараад харахгүй гэрт ороод өөрөө өөртөө зориулаад хоол хийгээд гав ганцаархнаа сууна. Суугаад хоол идэх гэдэг бол тэр шиг эмгэлтэй амьдрал байхгүй л гэж би яг үүндээ боддیں۔ Гэхдээ бити хуц ч юм уу төмсөн толгойд хүн гэж хэлвэл хилгэл баг намаг. Тэ чи буруу бодож байна гэхэл баг. Гэхдээ энэ бол хосоороо амьдрах л хорвоо гэж би боддог. Ер нь бол тийм болохоор бид нар бас яг тэр азралын тойргоороо айгүй сайхан би энийг хүнэлж төмс гэснээс юу яах вэ? Одоо эрэгтэй эмэгтэй хүмүүсийн эхний нөхрийн хоорондын орлогыг ялгаад байх хэвчтэй юу? Наа чи төмстэй ямар бол? Яриг гэсэн зогсоод. Би ерөөсөөр өөр ойлгосон. Төмс бизнес одоо орлого ямар амаа. Төмс авах. Ер нь төмс авах ер нь хин нэлээ амталж авах вэ гэх юм уу те? Төмсөө ер нь хин нэлээ авах юм бэ гэх юм уу? Юу хий? Одоо яриг тасчихсан нэг л юу. Аа, ер нь бол нэг англид юм уу гэдэг. Хин энэ герт өмд төмсдөг вэ гэдэг нэг үг. Who wears the pants гэдэг нь хин шийдвэрийг гаргадаг байл гэсэн үг. Энэ бол надаар хэлэлтгүй. Ямар ч кино ном зохиолт төр байдаг. Хин их орлого олж ин тэр л гэрийн гол шийдвэрийг гаргадаг. Тэгвэл эмэгтэй эхнэр бол орлоготой байж болох юм. Өндөр орлоготой байж болох юм биш үү, тийм ээ. Аа, тэгэхээр эмэгтэй хүний уламжлалтаа зөрчилдөөд эхэлнэ. Тий, одоо та нар амьдрал нь уламжсан дүргийг сайн мэдэн шүү дээ. Селестер залуу. Тэр бол арх уудгуу уусан ч сайхан уудаг, тийм ээ. Хоолт сайн хийн, ажиллаад сайн хийн, хэддгүр зэрэг селестерчүүлээ. Тэг өөрөө бүр хэлдэг. Би өөрөөсөө өндөр орлоготой хүнтэй хизээд суухгүй гэж. Тэгэхээр тэр тодорхой хэмжээгээр шийдвэр нөлөөлдөг учраас эрэгтэй хүний нөгөө амжилттай байх боломжууд тэр хэмжээгээр дарагдаж эхэлдэг л гэсэн үг. Тий, яг одоо жишээ нь юу ярьсан бэ? Чи мөнгө олдгоо юм чи гэртээс үү? Тий. Гэлдэн юуг нь марччихээ, яг хувийн би мэдэхгүй байна. Социализмын үед бол одоо гэр бүл салтал бага байсан байна. Намын одоо аа бүр тэр чинь баг ингүүл нөгөө үздэггүй байсан биш нийгмээрээ. Тэгээд нөгөө арчил гарч ирээл шинэ нийгэм тогтол хэрэгжсэн үед ч гэсэн хэцүү байсан үед ч гэсэн а тодорхой хэмжээнд салт байсан хүмүүс архитал байсан хэдий ч бас л бага байсан байгаа байхгүй. А гэтэл бүр тэднээс хэдний хувьгээ би бол уншижсэн марччил тэ. Одоо үгүй шүү дээ. Ялангуяа нэг хүмүүс баруун руу чөлөөтэй сурдаг ийм болсны дараагаар хүмүүс бол асар их гэр бүл салт их болсон байгаа. Тэр үе яг нөгөө түрүүгийн ярьдаг шиг тэрэнд юутай холбоотой байна гэхээр нөгөө тэр үед а тэрний дараагаар хүмүүс ихвчлэн нөгөө эмгтээчүүдээ сургаж гисэн ээж аауд нь тий. Тэгэхээр одоо яг тийм хандлага байгуул их байгаа хөөхгүй. Миний эргэн тойрныг л хараад тахт. Миний эргэн тойрны дан тийм байноу гэхээр бас үгүй. Эмгтээчүүд л ерөөсөөл тэгтээ нэг хүүхдтэй болцсон ч юм уу тий. Тэрнээс хүүхдтэй болсон тэгээ салц. Салсан шалтгаан нь юу гэдэг вэ гэхээр нөгөө боловсралтай юм болцсон учраас нөгөө нэг нөхрөөр яах юм бэ? Хүүхдүүдээ тийчээгээд аваа явчихна гэсэн. Тэгээ тэр чинь бас нөгөө гэр бүлийн тийм амьдрал юу сөрөг хандлага болж байгаа хөөхгүй тий. Бараг энтэй байсан ч яалаа байгаагүй ч яалаа болохгүй л жижиг асуудал дээр ч гэсэн нөгөө гэр бүлийн гой ингээд аваад явах шалтгаан дээр ойлголцохыг хүсэхгүйгээр шууд салахыг хүсдэг болсон тий. Тэгэхээр хамгаа. Ерөнхийдөө бид нар хүүхд тогтны номор мэрглэдэг байлаас цаг гонгодо ганц бүр уншдаг. Чи нэг хүүхэж байгаа ганц би юм чи нэг сэнглэр нэг яг өөр дээрээ бодож байгаа. Тэгээд бүх нийтэд уншиж өгөөч. Би эхлээд бол юу бодож байгааг бол дотроо бодчихно тий. За. Бодож байгаа хоронд билбэ нэг. Аа. Тишээ татлаач. Ямар ч шиг. Эсрэг хүснээр л дээр. Чи найз бүхийг өөрөө найрсан уу? Эсвэл нөө чи бас олон танил уулзраас. Найрсан уу? Тэр найз нөхдөөгөө байгаа уу? Тий. Оо тэнд олцсон байна. За олцсон. Дараа нь байна. Тий. Тэр найз нөхдөөгөө байгаа үед ганцхан түүнд анхаарлаа бүр төвлөрүүл. Найзууд нь таалагдвал түүнд таалагдлаа гэсэн үг. Аа юу гэсэн үг? Нэг хүний тухай ярьж байгаа юм шиг байна. Тэгээд нөгөө эсрэг хүснэл ярьж байгаа юм шиг л байна лээ. Тэр найз нөхдөөгөө байгаа үед. Тий яг хоёр нь бол нэг энэ дэр юу гэж хэлбэр юм? Надад ч ганц л үг хэлмээр байна. Аа за. Ерөөсөө чиний ерөөсөө надад мэрэгч хүртэл үл ойлцол дээр байна. Айдс дээр байна л гэсэн үг юм шүү. Би одоо нэг төөрөө төөрөөч бол ингэ шүү. За. Одоо юу гэдэг юм? За чи нэг бүсгүүдтэй болцлоо гэж бодъё. Аа за. Чи таалагдахыг хүсэж байна. Аа. А тэгвэл тэр чамайг өөрийнхөө найзуудын хүрээлэлд байгаа үйл ажиллагаан дээр өрсөн байгаа хөөхгүй. Аа. А тэгээд тэнд очихдоо чи нөгөө таалагдах бүсгүүгээ дагаад яваад гэж ерөөсөө болохгүй. Аа. Найзууд нь энэ гурав. Энэ гуравт нь таалагдах хэрэгтэй. Энд энэ нөхөр таалагдлаа гэхэд энэ таалагдлаа. А тэгээд дамаа гараа ярьсны дараа жорлонд та дөрөв уулзах та. Тэ чүү залаа шүү. Чам ногоон гэрлэгч аахгүй шүү. Аа. Тэгээд найзууд ч үгүй. Тэ би зүгээр энэ гуравт ялангуяа гэрлээ танд хандж илгэн жашин зүгээр энэ гуравт хэлэхэд энэ нэвтрүүлэг ямар нэгэн байдлаар дуусах хугацаа болохоос өмнө бол би товлсон нэг бүсгүүтэй болно. Тий. Амжилтсэй. Нэвтрүүлгийн ямар нэгэн төсөл дээр л чих юм уу би тий. Айгуу гоё энэ төсөл дээр нэцэг өгөөч юм уу тий.
Яг тэгэхээр чиний хар дасаалтай танк шүү. Танк шүү. Яг та гуру. Манай хөтөлбөрийн хамгийн сүүлийн зочин маань жилийн хөтөлбөр жилийнхээ юм бол хамгийн сүүлийн зочин маань ядаж энэ нэг нөхөр тийм юмыг ухаарад ойлгоод нэг айцаа даван туулаад энд сууж байгаа нэг бүсгүйтэй болсон байх шүү гэдэг дүгнэлмэн үү? За ямар ч байсан хамгийн сүүлийн оролцох зүйл хэрэглэх юм байна гэж ойлголоо тийм. Өнөөдөр бас бидэнтэй номныхаа талаар хэсэ илүү гоё тийм практик тийм практикийг бас өөрөө уншсан судалсан зүйлсээсээ бас энэ номыг товчхондоо бас ингээр бидэнтэй хуваалцсанд баярлалаа. Төрөө бас амбир нөлөөсөн дөрөвгөө киноны хэсгийг иж татчихээн. Манай Селесэр хэлдэг штэ. Чи наад их цангаат наад ажил дээрээ л гарга. Наад тушаадгийн ажил дээрээ л гарга. Энэ бол өөр зүйл шүү. Ийм хөө байлтай хүнд би дахиж маргааш ирэхгүй шүү гэдэг. Гэхдээ энэ киноны хамгийн төгсгөлд нь би чамаг ямар удаан хүлээвэ? Гэхдээ би 2-7 хоног л штэ. Би чамаг ямар их хайваа? Гэдэг энэ бол энэ амьдралын ойлголцлын ажаргалын тойргийн хамгийн том илэрхийлэл. Энэ киноны хамгийн агуу хэсэг нь тэр хэсэг мөн төгсгөлийн хэсэг. Тийм. Ингээд анчин нэвтрүүлэг үгээр дууслаа. Энэ удаад бид нэр эсрэг хүүстнээ хэрхэн агнах талаар ярилцлаа. Энэ бол ажаргалын тойрог байх ёстой. Гэр бүл бүхэн жаргалтай байх алдугай. Баяртай үзэгчтэй.